Хиймэл оюун ухаан нь нарийн тооцоо өгөгдөл суурилсан шийдвэр гаргалт автоматжуулалт зэрэг өндөр үр дүнтэйж хүний сэтгэл хөдлөл, ёс зүй, бүтээл сэтгэлгээ зэрэг чанарыг орлож чадахгүй хэвээр байгаа юм а. Тиймээс хүн машин хоёрын нэгдэл илүү бүтээмжтэй, үр ашигтай үр дүнд хүргэх боломжтой юм. Тухайлбал эрүүл мэнд, боловсрол, үйлдвэрлэл зэрэг салбарт хиймэл оюун ухаан нь хүний ажлыг дэмжин, хурд наривчлаг нэмэгдүүлж байгаа жишээ дэлхийд дахинаа олон байна. Хиймэл оюун ухаанд бүгдийг даатгаж залхуурах биш, түүнийг ашиглаж ажлын бүтээмжээ нэмэгдүүлэх боломжийг хайж суралцах хэрэгтэй болж байна. Ажлын байрыг орлох уу гэдэг асуудлыг хөндөж байна. Судалгаанд оролцож байгаа мэрэгчлэтнүүдийн 50% нь бол ажлын байрыг хиймэл оюуны технологи бол тодорхой хэсэг нь бол орлоно гэж үзэж байна. Нөгөө талдаа мэрэгжлийн экспертүүд юу гэж үзэж байна вэ гэхээр нийт судалгаанд оролцогчдын 60% нь нэмээд шинэ ажлын байр бий болгоно гэж үзэж байна. Тэгэхээр улс даяараа ямар асуудал руу орж ийнэ вэхээр технологиг хэрэглэх энэ шинэ ур чадварыг бий болгох шаардлага үүсэж байгаа. Монгол улс бол цаашдаа өрсөлдөх чадвараа нэмэгдүүлэхийн тулд хиймэл оюуныг ёс зүйтэй хэрэглэх, хоёрдугаарт өөрийн гэсэн онцлог тохирсон хиймэл оюуны технологиг бүтээх заашгүй юм шаардлагатай байгаа учраас нэгдсэн үндэсний байгууллагын өнөөдрийн тайланд бол энийг ч дурдж байна. Бид нар ч гэсэн энийг тойрч ярилцж байна гэдгийг хэлье. Хүний мэдлэг чадварыг нэмэгдүүлэх хиймэл оюуны чадах нь эдийн засгийн оролцоонд мөн адил түлхэц өгнө. Хиймэл оюун ухааны нөлөө Монгол улсад ойрын 5-аас 10 жилд бүрэн мэдрэгдэнэ гэж харж байна. Тухайлбал Касжин, банкны тейлер, мэдээлэл чивэгч, дата орчуулагч, орчуулгын ажилтан, хөтлөгч, жолооч гэд бүх салбарын мэргэжлийг орлох боломжтой юм а. Гэсэн хэдий ч бүх мэргэжлийг хиймэл оюун ухаан орлох боломжгүй. Багш, сэтгэл зүйч, сувилах зэрэг хүний харилцаа, сэтгэл зүй шийдвэр гаргалт шаардлагатай мэргэжлүүд ирээдүйд жүн сэнтэй байх боломжтой. Хэрвээ бидний технологийн хэрэглээг улс даяараа суралцахгүй бол магадгүй хиймэл оюун зарим нэгэн ажлын байрыг ажлын байранд нөлөөлөх магадлал байна. Тэгэхээр шинэ ажлын байр буюу шинэ ажилбар дээр хүмүүс маань тэнцэхийн тулд энэ технологийн хэрэглээг ёс зүйтэй бид нэгдүгээрт хэрэглэх хэрэгтэй болж байна. Энэ хэрэглэх дэд үтсийг нь бий болгох хэрэгтэй. Цаашдаа бол хиймэл оюуныг хөгжүүлж тодорхой үйлчилгээ бүтээгдэхүүнийг дэлхийн зах зээл дээр Монгол улс экспортлох зайлшгүй юм шаардлага бол үүсэж байна. Технологийн 90-100-д хиймэл оюун ухааныг өрсөлдөгч биш хамтрагч гэж харж өөрсдийн оюун чадвар, бүтээл сэтгэлгээ хүн чанар дээр суурилсан үн цэнээ улам бэхжүүлэх шаардлагатай байна. Хүн төрөлхтөн ухаалаг машин бүтээсэн сэтгэлтэй хүнийг орлох боломжгүй. Монгол хүн ухаанаа цаг үеийн дэвшилд уралдуулж зүрх сэтгэлээ хүн төвтэй хөгжлийн зүг чиглүүлж чадвал хиймэл оюун ухаан бидний ажлын байрыг булаах бус ирээдүйг илүү гэрэл гээгээтэй болгох боломжтой юм а.